ром 5.7 заа уншаад би. Учир нь хэрэв ганц хүний алдаа зөрчлөөс бол ганц хүнээр дамжуулан үхэл нь ноёрхсон бол их тусмаа нэгүслийн баялаг болон зөвхт байдлын бэлгийг эртний бүлээн авахсад нь Есүс Христ ихч ганц хүнээр дамжуулан амьд ор ноёрхно гэж. Амен. За. Дурдугаар бүлгийн метршгүй номын 6 дугаар бүлгийн гол бүлхүүр эшлэл нь энэ юм ба Ром 5:17 юм. За. Бурхан бидэнд юу хэлэх гээд байгаа вэ гэхээр бидэнд өгсөн үнгүүгээр өгсөн нэгүслийн бэлэг нь Бурхан тэр Бурханы хаанчлалд ор. Тэр Бурханы хаанчлалаар биднэр төгс сахирал хүчийг бидэнд өгсөн юм а гэж. За. Жишээ нь нэг одоо юу байдгийг штэ. Онгоцоор бид нэр зорчихн удаад явдгийг штэ тий. Яг үүнтэй адилхан бид зорчихн байх уу? Эсвэл тэр онгоцыг жолоочихн байх уу гэж. Үүгээрээ Бурхан яг бидэнд юу хэлэх гээд байгаа вэ гэхээр та тэр Бурханаас өгсөн таанчлалаа. Таанчлалаа та тэр хүнд зөрчлөө та чиглүүлэх үү өөрт оногдсон тэр хаанч бүхний өгсөн тэр нэгүслийн бэлгээ та захирах уу эсвэл та чагаа одоо үрсээр байх уу гэж. За метршгүй 6 дугаар бүлгийн тэр Жонни бичсэн тэр Жонни тэр хатан мэжиг хэдүүлээ уйлсан баг гэж найдаж байна. Адам ээж нь хавдартай маш хэцүү сэтгэлээр унсан аюу хэцүү байсан. Тэгээ тэр хүн өөрийн хаанчлалыг ерөөсө аваагүй л эсэ итгэж хэрнэ. Түмд явдаг. Тэгээ дээрэс нь хүргэнэн пастор ерөөсө тэр хүлээж аваагүй байж байгаа. Энэс юуг олж харсан бэ хэр тэр хүн? Энэ олон жил итгэж тэр бурхны хаанчлалыг яаж авах аргаа мэдэхгүй байсаар л байсан. Тэгэд тэр хавдртай тэмцсээр маш хэцүү байдалд байж агаад нэг өдөр Джон эртэн ирсэн чинь тэр бас хинэт хүрцэн давхар. Тэгэд хүүгээс хүүдээ хэлсэн байдаг юм. Ингээд залбираад өгөх юм бол залбираад өгөөч ээ ингээд миний бие аягүй хэцүү байна. Тэгсэн чинь Джон хитэм ээжигээ залбирчих. Хитэм ээж нь тэр хавдар нь хүний тэр маш хитүү тэр идэхгүй байсан хавдар хормын дотор арилсан байгааг тэр ирсэн байдаг. Тэр болвол хүний хаанчлалыг хүлээж авсан маш том тэр гайхамшигыг үзсэн байгаа. Яг үүнтэй адилхан точ энэ амьдрал бид хүний тэр нэгүслийг нэгүслээр өгсөн тэр баялагийг бид одоо хүртэл бид авч чадахгүй байсаар л байгаа гарч байна. А жишээ нь надад бас тохиолж исэн миний би нэг одоогоос хэдэн жилийн өмнө юм уу та жоохон бахта барьдчихсан. Тэгээ нэг олон жил бүхэн сэргцэнд явсан учраас бид нарыг эрттэй хүмүүстэй барилдуулдаг байсан. Тэгсэн чинь нэг өдөр барилдаад явж байгаад тэгэл нэг юм дугацаар нь тухайн үедээ хүүхдээс учраас ерөөс анзаараагүй. Нэг л юм өндөрлөөд орхиод өндөрлөөд хаар нь гараа ингээ хөдлөх гэсэн чинь гэдэггүй. Миний баруун гар. Тэгээ сулжуулагч дээр гүйж очиод чи миний гар хөдлөхгүй байна гэд тэгсэн чинь ингээд миний гарыг барьснаа хөдөлгөж үзнэ өө яана чиний эгэмчөө уучих одоо өнгөрсөн хэлж яхад нь би хүүхдээсээ уучраас өнгөрсөн гэдэг үг ерөөсөө ойлгохгүй байсан та нэг гэртээ гүйж ирээд нөгөө хөл гар нь хөдөлгөхгүй уучраас маргааш намайг хэдэн өдөртөө бараг сар ихийн ирээрэ гэж шилэн боловч би чинь нөгөө барьдах маш дуртай байсан учраас гэртээ гүйгээд ирсэн л дээ гэртээ ирээл яасан чи ээж дагалдагч нартайгаа 12-ийн бүлгийнхаа 12-ийнчтэйгээ багтагчтайгаа хамтдаа залбирлыг эсийн бүлгээгээ сууж ясаа.
Тэгэл ингээд яана миний иг мэгцэн байна гэж хэлсэн чинь намайг голтоо оруулж байгаа суугаад залбирсан. Тохоо үедээ нөгөө тэр гайхамшигтийн дүнхээ болсон байхгүй юу? За одоо яана өстэй энэ хитүү өдөр бараг уйлаад энэ унтахгүй даа шүн ясна хугарсан учраас гэж ээж ярьж ирсэн. Тэгээд өглөө босоод ирсэн тэнд үнэхээр гайхамшиг болсон байхгүй юу? Өглөө босоод ирсэн чи миний нөгөө нэг суугацсан иргэн мэ идсэн байсан байхгүй юу? Идгцэн. Одоо бол гагнагдсан гэсэн үг лтэй. Тэгээ би гараа хөдөлгөөд яана ямар сони юм бэ энэ одоо ингээд идгчлээ гэд тухайн үед ээж ч гэсэн гайхажсэн л та. Яг үнтэй адилхан энэ хурд хавдрын тэр хатан ээж зүгээр бол тэр идгсэн одоо яг надтай айлхан. Яг энэ хатан ээжтэй айлхан идгэрсэн байхгүй юу? Бухны ганцлыг би үнэхээр тухайн үедээ маш гайхажсэн. Хүүхдээс учраас а яг уу тухайн нөгөө спортер хичээлдэг байсан учраас юм хэвчээ идэжлээ гэж бодож исэн болооч үнэндээ болов юм бидний гомдсон шиг байсан баггүй юу? Амен. Тэгээд хүн дээр ирсэн би зөндөө олоо гайхамшиг үзэж ирсний нэг маань энэ байсан юм аа. За тэгээд маргааш нь би багш дээр гүгээд очив. Тэгээд тэгсэн чинь бас намайг айгүй гайхаж байгаа гэсэн юм. Тэгэхээр үе ийм хэцүү юм уу? Чи яагаад ингэж бэлтгэлтэй орч болж байгаа юм уу гэд намайг дүүх чигсэн. Үндэ бол нэг бүстлэр хийх хаачлуулыг. Үндэ би маш их одоо хүртэл баяртай байдаг. За. За, дараагийн ишлэлийг уншия. Матай 8:14-15. Есүс Петрийн гэрт очиж Адам Эхийг нунтай өвдөж хөвтөж байхыг харав. Есүс түүний гарт хүтэд халуун найрлан тэр босоод түнд үйлчлэв. За амен. За яг үүнтэй адилхан тэр Жоны хадам ээж шиг тэр хаанч тэр идэгрэлийг авсандаа отог хүртэл би тэр хаанч тэр хаанчлыг авсанд маш их баярлж байдаг. За тэгээд бүхэнд багаас үйлчлэх тэр боломжийг надад өгсөн юм байна гэдэг би маш ихээр ойлгосон. За дараагийнхаа ишлэлийг харцгаая. За 1-р Коринт 4:20. Учир нь хаанчлал үг яриан дотор бус харин хүч чадал дотор байна гэж. За бухан бол аль хэдийнэ бидний хаанчлыг өгсөө. Харин энэ эзнээс өгсөн бэлгийг бид яаж ашиглах гаргаа мэдэхгүй байсаар л байдаг. Яг үнэнээр. А тэгвэл хам бидэнд өгсөн нэг үсгийн бэлгээр та аль талбар дээр нэг юм шиг хийж болох вэ гэж та өөрөөсөө асуугаа. Таны аль талбар дээр та бидний гайхамшигийг хийж болно. Гэхдээ та бидний тусламжтайгаар энэ бол таны танд өгсөн нэг үслийн бэлэг юм. За таны итгэл хэр хэмжээнд байна вэ? Та бас үүнийг бодоорой. Таны итгэл хэр хэмжээнд байна вэ? Та мэтршгүйгээр таны өгсөн хаанчлалыг мэтршгүйгээр гэдэг нь би мэтршгүй гэдэг үгийг би олон дахин хэлж байгаа. Яагаад мэтршгүйгээр та бутныг өгсөн тэр нэг үслээр ялан дийлж чадах вэ? Одоо хүртэл та өнгөрсөн тэр 5-р бүлэг дээр гардаг шиг өөртөө ачаага үүртэр байна уу? Аль эсвэл тэр ачаанаасаа салж хаанч дотор орчиход тийм үү гэдэг та маш одоо үртэ та хэрэгцүүлж бодорой. Тэгээд юунийхаа тэлхэд бурхан биднийг отооч хүртэл талжуулж байгаа шүү. Та үүнийг ялан дэлхийн тул тань нас өгцөг хүч чадал бай. Нэг үсэл бас байгаа. Та үүнийг дахин дахин та эргээд мэтэршгүйг уншаад бүхэн надад яг юу гэж хэлж байна? Энэ нэг үслийг бидэнд өгтөө. Бидний хаанчлалаар биднийг чиглүүлж гинүү. Альбурлаар та бидний хаанчлал дотор ач талбар дээр та арч тусгаж болох юмаа гэдгийг хэмшгий хийх юмаа гэдгийг та сайн эргэцүүлч нэг болоорой. Би одоо таныг урайлмаар
Үнэхээр та энэ нэгүслийг авахын тулд хүний өнгөөр өгсөн тэр нэгүсэл хүний хүч чадлаар та хянчлалыг та хамт энэ амьдралыг захирч чадчихэв үү? Эсвэл бухнаас тусламжгүйгээр та энэ амьдрал хэтрүүлж ийнү гэдгийг та эргэцүүлж нэг бодоорой. За амен. Бүгдээрээ залбираад дуусгая. Мөнхийн эзэн минь та бидтэй хамт байж тэгээ өнөөдрийн залбирлаар дамжуулан энэ тосч байгаа хүний бүрийн зүрх сэтгэлд миний хаанчлалыг үнгүйгээр өгсөн тэр нэг үслэг бидний зүрх сэтгэлд та арилгуулж өгөөрэй. Та хамт байж та биднийг чиглүүлж тэр хаанчлалаар тэрх тэр боломжийг олгоход танд баярлалаа мөнхийн эзэн минь. Оо эзэн минь та тэгээд биднийг улам ихээр хүчил хөгжүүлж тэр ялхан дийлхийн тул тэр амьдралыг захирахын тулд та биднийг тусгалж өгүүлж байгаад бас баярлалаа мөнхийн эзэн минь. Тэгээд бидэнтэй хамт байж биднийг чиглүүлж биднийг өдөртөн татгаан байгуулж өгөөрэй. Эзний ажлыг хийхин тулд танаар авч байгаа тэр тусламж бүр зөвхөн танаас байх болтойг гэж Есүс их эзний хаан нэрээр хуян ярьлаа. Амен. Амен. Амен.